Гийг түм бум наслах болтугай. Манус түм бум наслана гэж юу байх вэ те? Бодоод байсан чинь нэг лаларын мэндчилгээ юм аа. Чи бүү шалжгана. Захиа ирэв үү? Ирлээ. За. Аяа, мужийн амбаны хүү хэдий царайлаг тачаангуй залуу билээ. Миний хайрын захианы хариуг арай л удаалаа шүү. Чи цаашаа би ганцаараа уншмаар байна. Жаахатай. Миний бичгийн эрдэм нэм базаахгүй. Гэхдээ би юм хөөрхөн юм чинь. Бичгийн эрдмээр яана уу? Таарч гинөө? Таарч байна. Тэгэхээр чи энийг унш. За. Чи сайхан захиаг сайхан уншиж өгөх юм бол би бүр чамд сайхан зүйлүүдийг бэлэглэнэ шүү. Аа, жаахатай. Би сайхан уншъя. Жахаа ингэж байна. Би чиний захиаг аваад шал дургүй хүрв. А. Хурдан уншаа. А, за ингэж байна. Би чиний захиаг аваад шалгалтандаа тэнцмэд баярлалаа гэж байна. Нэг чамд. А, за талархлаа ахаа. Ямар их баярлж байна вэ? Тий. За хурдан уншаа. За. Хурдан уншаа. Эргүү тэнэг хүүхэн минь энэ чигээр байв. Энэ ингэж юу гэж байна? Энэ ингэж байна. Хурдан уншил та. За. Эргүү тэнэг хүмүүсийн дунд амьдарсаар бүр залхаж гүйцлээ шүү гэж. Тэгээд над дээр л хүрээд ирнэ үстэй энэ чи одоо. Тийм үү? Тийм ээ. Цааш нь уншина уу? Цааш нь унш. За. Алтан эмжээр тоорон дээр алтан дотоочтойгоо хэвтэж байсан ч би чамайг тоохгүй. Юу гэдэг юм бэ? Битгий амдаа бовтноод байл та. Хурдан уншаа. За энэ ингэж байна. Чанга. Алтан эмжээртэй орон дээрээ алтан дотоочтойгоо хэвтэж байхад чинь би эр хүн гэдгээ мэдрүүлмээр байна гэж. Бүр нойтгончлоо байна. Хан хүү их гоё бичиж шүү. За цааш нь уншаа. Маа. Энийг чамд өгч. За талархлаа хата. Би цааш нь уншъя. Хурдан уншъя. Хурдан унш. За чи бол матар. Матар гэж яана уу? Юу юм бэ? Матар гэж их хөөрхөн амьтан. Амьтан? Тий, гоё шүдтэй. Шүдтэй. Тий. Тэгээ маш их зоригтой. Зоригтой. Би зоригтой тийм үү? Их хүчирхэг. Хүчирхэг гэдэг нь юу гэж юм бол? А, хүчирхэг гэдэг нь гаднаа хүчирхэг харагдах дотроо их уян жолон амьтан шүү. Уян жолон. Матар нь усан дотроо ингээ загсаг мурилжаал. Усан дотроо яг л хааны гүнж мэт эрх дураараа. Аа, Тийм үү? Матар чинь лусын дайгин юм байна. Аа, таарж байна. Таарж байна уу? Таарж байна. Лусын дайгиныг орчин цагт матар гэдэг болсон шүү. За, хурдан уншаа. За. Матар минь би өдөр болгон өөр хүүхэнтэй унтдаг. Чамайг тоохгүй. Хаан эцэг чинь хамаагүй. Түм умдаа тонол цаашаа дүнцүр салаавч дүнжин хүүхэн минь. Яадаг байхад аа энийг би яаж Юу гэнэ? Аа энэ ингэж байна. Юу гэдэг амтай? Чанга хэл. За, хурдан. Хайртай матар минь хоёулаа хуримаа хийе. Хаан эцэг чинь дуулгавал ямар ав? Чамайгаа санаж байна. Баяртай. Miss you, kiss you, want you гэж. <laughs> Их гоё бичжээ. Аль би үзье. За. Энэ ямар учиртай зураг вэ? А, энэ энэ ингэж байна. Би оюун сэтгэл гурваа хоёулаа уусан нэгтгэе гэж байна. Их гоё бичжээ. Ямар гоё юм. Энд байгаа бүх зүйлийг би бүр чамд өгч байна. Аа, за, хата талархаж байна. Одоо би энэ захиаг хаан аавдаа уншуулна. Хатан ээждээ уншуулна. Ордонд байгаа бүх хүмүүст уншуулна. Хаяа хата. Уншуул, уншуул..